За сайн байцгаана өрхөн мэд үзэгчтэй мөрдөгчтэй эрх нэвтрүүлгийг байнга үздэг эрх мэд үзэгч та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Бид бүхэн энэ удаагийн дугаараар модны хулгайг дасан зогсоох гэж бүх Монгол бүлгэнтэй жаргалан тасган буюу барьцааны сангийн аж ахуйг хөдөлсөн байгаа. Хөдлөд бид бүхэн очиход шинэг шөнийн дотор бол 5-6 машин илрүүлсэн байгаа тийм ээ. Тэгээ чи очиход юу болсон тухай үзэгчтэй ярьчихгүй. 4-5 шилжиж нь 02 цагаас 05 цагийн хооронд 3-4 цагийн дотор л нийт 6 машин мод баригдсан байгаа. Тэгээд энэ 6 машин мод нь бол ихэнх нь бол нойтон тийм залуу модоор палк хийсэн. А зарим нь тийм дүнс чигрэнтэй оруулж иржсэн. Тэгэхээр эдгээр машинууд нь ямар ч бичиг өрөнт байхгүй. Мөн дээрэс нь тээврийн хэрэгслийн гэрчлэгээ, машины номер дугаар байхгүй. Мөн модны чөлөөлийн гарал үүслийн жижиг байхгүй. Тэгэл одоо юм ягаад мод охтолж байгаа нэ тэр их төрүүд бас барыг хэвэл зодчихоо тийм. Нийт нөхдөдтэй бид нар таарсан байгаа. Тэгэд энэ хамгийн гол нь энэ байгаль орчныг бол хэн хамгаалах гэж байна? Яг ой модыг бол тийм ээ. Хамгийн гол хамгаалах хэрэгтэй байгууллага бол ой хэрэглэх газар гэж нэг айхтар том байгууллага байгуулагдсан шүү дээ. Бүр тусдаа зөвхөн ой модыг хамгаалах гэж ой хэрэглэх гэж бүр тийм тусдаа газар байгаль орчны ям наас нь салгаад тийм газар байгуулсан байна. Гэтэл нөгөө ой хэрэглэх газар нь одоо хулгай модоо барьж чаддаг юм уу, чаддаг юм уу? Тэгээд тэр ой хэрэглэх газрын хин гэж нэг дарга байгаа шүү дээ. Тунгалаг. Тунгалаг гэж дарга байгаа. Тунгалаг дарга мөн та бүхэн мэдж байгаах. Нэгэн нодны байнууд аа. Телевизүүдээр ярилцлага өгж байхдаа Монгол улс ой модны одоо хичнээн нөөцтэй байх гэсэн чинь ой нөөцөө мэдэхгүйсэн тийм ээ. Тэгэхдээ юу гэсэн үг? Ой газрын дарга нь өөрөө ой нөөцөө мэдэхгүй тийм даргатай тийм байгууллага бол яаж ажиллах юм хүлээ. Тэгээд энэ нэг сонирхолтой өчтөр ойн газар руу очлоо да ярьцлага авахгүй. Тэгэхэд бол ямар ч биднэртээ яриа өөр өгч хүнж байсангүй. Аа нэг залуугаас танаас ярьцлага авахэр заавал даргаас тунгалаг даргаас зөвшөөрөл авч иж ярьцлага өгөн тэ. Хаашийн ном одоо хамгаалж чадахгүй байгаа одоо нуугаад байдаг юм уу? Нуугаад байдаг юм уу? Нэг бол тэдний ажил тийм нууц байдаг юм уу? Миний бодлоор бол ер нь хаашийн одоо телевиз радиогийнхын тийм ээ илт тийм илт тод тийм ээ одоо юу хийж байгаагаа яаж байгаа ямар ажил хийж байгаа ямар ажил төлөвлөсөн байгаагаа илт тод байхмаар юм шиг санагдаад байна. Тэгэхэд бол тагнуулын өрхийн газар юм уу аашин цагдаагийн байгууллага юм уу? Очоод нэг танахаас нэг тодруулга авъя гэхдээ оо заавал даргаас шүүрэл авч иж ярьцлаа үгүй. Ноон хэрэгжлэх газараас бид төхөө нэг нэлээд том хийсэн ажлын баримтыг бид нар авсан. Ханигаас амбар дээрээс аваад ирсэн байгаа. За тэг энэ хараа Батсүмбэр сүмэн цагдаагийн хэлц гэж байгаа. Төв аймаг одоо энэ бичсэн байна л да. Төв аймаг Батсүмбэр сүмэн нутаг Хожиртэ ам гэдэг газар хууль бус мод тээвэрлж авсан зил 130 маркийн 0537 UBS дугаартай автомашиныг Батсүмбэрийн цагдаагийн хэсэгт шилжүүлэн өгсөн байдал 2010 оны 6 сарын 17-ны 09 цаг 30 минут гэж ганцхан машин мод. Тэгээд энэ нь болохоор 6 сарын 17. Энэ болохоор ингээд нэг сарын одоо ажлын үр дүн. Үтгэх юм байлгүй тэр хааны самбар дээр энийг сүржин тавьсан байгаа. Энийг бол хааны самбар дээр бүр ажлынхаа ингээд үүдэн дээр нь баг орхож ахын ингээд сүртэй. Тэгээд энэ одоо хайшин болгож тавьсан юм шиг. Энд нь гар мараараа бичсэн компьютер байдгүй газар юм уу энэ? Тэр аа хэрэглэх газар компьютергүй бол одоо компьютер аваарай гэж хэлээ. Нэг бол бид нэр шивээд байгаа л да энэ. Энэ гар мараараа бичсэн арай тэндөө арчаагүй нэг байгуулагны шиг байна. Тэгээд нөө хэрэглэх газар дахиж хандж хэлэхэд энэ дарга нь хэмбэлээ. Тонголог болоо тий. Тонголог дарга тэгээд надад уусаас цалин аваад зүгөө суугаад одоо хэрэг байна уу байхгүй юу тий. Энд чадвал одоо ажиллая гэгээд чадахгүй бол одоо байгаль орчныхоо яамаа одоо юу гэдэг нь цагдаа магдаад нь одоо ажиллаа шилжүүлж өгмөр юм. Тэг хэрвээ ингээд хулгай мод хаагуур орж ирдэг яаж тээвэрлж ямар замаар орж ирдэг мэдэхгүй байгаад бид бүхнээс ирээд мэдээд асууж болно. Бид бүхэн тусалж болно шүү. Хамтарч ажиллахад бэлэн байгаа. Та бүхэн модоо илрүүлж чадахгүй бол биднес илрүүлээд өгч болно шүү. За тэгээд бүгдөө энэ он хэрэглэх газрын ажлыг дээрх хийхэн болон Хөх Монгол бүлгийн залуус хамтарч одоо нэг шин одоо нэг гэсэн төрийн ажлыг өмнөөс нь нэг удаа хийж өглөө. 7 машин мод бариад өглөө шүү. 6 машин мод тийм. За ингээд Төв аймгийн одоо жаргалан тосон одоо Төв аймгийн гэхүү тийм. Одоо юм партизан зам гэж байна. Тэнд одоо үлдгэсэн тулгаа модны гинт хэргийн одоо тээвэрлж авсан машинуудыг ихэнх саатуулж зогсоосон талаар ярилцлага авсан талаар одоо цөмөр үзцээ нэвтрүүлгээ. Ойдохсоо. Гараа гараа уцаач шүү. Аа.
Чүрэн тав. Эргээд яс надад барьж. Шинэ юм яаж. Ахаа тийм ч хоёрс. Одоо дахин нэг хоёр ширч. Фууч. Фууч. Ож араас идэм ош юм уу лээ. Нөгөө араас тийм харагт. Гар ус чи яас энэ байж шүү дээ. Таамууд нь. Яс бодчихсан. Таа наад баг энэ сайн юм. Багаж руу ёо. Энд хэвээр багаж руу. Багаж нартаа. Асуухгүй. Зодож. Үсв. Ашнасаа. Оо чам хин гэдэй хөөе. Цэрхэн хүмүүс. Байна. Зүгээрээ. Байна байна. Шичэрийн бэрэн. Зөвшөөрлөх бичиг нь гаргаад ирчихсэн. Зөвшөөрлөх бичиг гаргаад. Хин ч ам зөвшөөрч байгаа ямар ихтэй ахтан ч ам бичиг өгсөн. А? Хин зөвшөөрлөх танд ийм бичиг баримт өгсөн бэ? Юу гэсэн юм? За зөвшөөрсөн бол бичиг баримт наамаа. Гарал үүс тэр бичиг наамаа. Гооч наамаа. А? Хөөй. Хөөй. Гооч бичиг наамаа. Эцэнд нь ч ахтыг ийм юм яа гэж. Тэр чи ийшээ наад би их хэрэл авч яа. Хүмүүс Монголын модыг муу устгах гэж байгаа юм. Танус танус шиг байл өмнөдөөс алт өмөр өмөр гараад чи юу болж байгаа юм чинь өө. Тэр галтан үү. Чи энэ энэ юу юм чи тэр гэж шүү. Нас хоороо мод. Хоороо мод юм үү? Хоороо. Тийм үү? Би чам бичиг нэг их гаргаад ирсэн. Сонсч сонсч. Харч наадах чинь. Тэгээд. Чи наана ингэж зүгээр зогсчих юм. Мөн хэлцээ ч юм. Хэлцээ газар очих хэлцээ заяа. Заяа. Хэлцээ газар очих.